Богдхан уулын бэл, Хадан туулын хөвөө бол үзэсгэлэнт байгаль, цэвэр агарыг цогцлоосон Улаанбаатар хотын хамгийн үн цэнтэй бүс юм. Энэхүү үзэсгэлэнт байгаль, цэлгэр уужим, тохилог, тав тухтай орчинд амьдрах хүсэл хүн бүрт бий. Энэхүү хүслийг Монголын номер 1 ногоон хотхон болох River Garden Luxury Village гүйцэлдүүлж байна. За, бид Монгол огт байгаагүй ногоон байгууламжтай хотхныг бүтээн байгуулахаар River Garden төслийг 2010 онд анх эхлүүлсэн байдаг. За, энэ бол Монголдо анхдагч жишг болох үз одоо ногоон байгууламж бүхий шилдэг ногоон хотхон хороол болсон юм. За, River Garden 1 хотхон маань нийт 6.5 га, мөн 4 га газарт баригдаж байгаа River Garden 2 хотхон. За, нийт талбай бид нэр одоо 70%-аас багагүй хэмжээнд ногоон байгууламжийг төлөвлөж өгсөн нь бидний одоо бүтээн байгуулсан River Garden төсөл Монголын номер 1 ногоон хотхон болж чадсан юм аа. Улаанбаатар хотод орших хамгийн том үзэсгэлэнт ногоон хотхон River Garden нь нийслэлийн өнгө үзэмжийг нэмж, барилга байгууламж, орон сууцны хотхны жишг болон сүндэрлэж байна. За, River Garden ашигласан материал угсралтаас эхлээд заслын материал хүртэл маш олон төрлийн материал ашиглагдсан. Энэ материалууд маань бүгдээрээ Европ улсад үйлдвэрлэсэн, Европын стандарт хангасан ийм материалууд байгаа. За, жишээлбэл, бид нэр заслын материал байна, обоо, пальта, тэгээ эмүнс, замаск, энэ бүх материалууд маань бол хүний эрүүл мэндэд шууд нөлөө үзүүлэх боломжтой учраас хамгийн эрүүл энэ бүтээгдэхүүнийг авч ашигласан. Мөн барилгыг өөрийг нь эко барилга болгохын төлөө бид нэр зорж ажиллаж байгаа. Энэ ажлын хүрээнд бол нэлээх ажлыг хийсэн байгаа. Жишээ нь, барилгын бүх гэрлийг LED болгож сольсон. Энэ цахилгаан эрчим хүчний зардлыг бууруулах боломжтой. Мөн тухайн айлд ашиглалтын зардал маш бага гарна. Сангийн шугам хоолойг хүртэл зэвэрдгүү, 100 жилийн настай ийм PPR шугам хоолоогоор хийж гүйцэтгэж байгаа. River Garden хотхны оршин суугчид хамгийн тохилог, чанартай, тав тухтай, бас аюулгүй орчинд амьдардаг. Хотхны айлууд Smart Automation систем буюу ухаалаг гэрийн системээр бүрэн тоноглогдсон. За, манай Номин Construction компани барилгын салбарт бол хэрэгжүүлэх компаниудын нэг. Тиймээс бид өөрийн хэрэгжүүлж байгаа төслүүдээр мэдээлэл технологийн болон мэдээлэл системийн хамгийн сүүлийн үеийн шийдлүүдийг ерөнхийдөө шингээхийг зорьсон байна. Манай ашиглаж буй Smart Home системийн хувьд нийтийн эзэмшлийн талбай болоод дулаан зөсөөл, лифт, орц зэргийг бол бүрэн хянах боломжтой хяналтын камеруудтай бүрэн холбогдсон байдаг. Энэ нь юу гэхээр та гэртээ суужгаад өөрийн машин болон за тоглож байгаа хүүхдээ гэрээсээ хянах, харах боломжтой гэсэн үг. Мөн сөөхийн үйлчилгээ болон сөөхийн төлбөр тооцоотой холбоотой мэдээлэл харилцаа болон янз бүрийн үйлчилгээг хялбар авах үүднээс ухаалаг домофон систем бий болгосон байдаг. Үүгээр зогсохгүй, гэрт байгаа бүхэл үйлдэлүүдийг ерөнхийдөө энэхүү smart home системээр дамжуулан автоматжуулсан байна. River Garden хотхны 2 дугаар ээлжинд 360 айлын Монголдо анхдагч экстерьерийн өвөрмөц зуйван хийцтэй, интерьерийн оновчтой шийдэл бүхий 15 давхар 7 орон сууцны барилга баригдаж River Garden хотхны архитектурын шийдэл, барилгын хийц, төлөвлөлт, дизайн өнөө цагт байж болох дээд хүслийг хангасан. Энд худалдан авсан байр нэг насны биш, хойчин хойчд үлдэх үр хөрөнгө байх ёстой. Тийм учраас бид нэр Европын стандарт, дэлхийн стандартыг хангасан орчин үеийн дэвшилтэт технологиг ашиглаж үйлдвэрлэсэн, хамгийн гол нь хүний биед хоргүй эко бүтээгдэхүүнийг төсөлдөө авч ашигласнараа давуу талтай юм аа. River Garden хотхон бол Улаанбаатарын үзэсгэлэнт байгальд өнгө нэмж сүндэрлэсэн хамгийн том ногоон хотхон юм. Энэ бол архитектур, төлөвлөлтийн цогц шийдэл, байгальтайгаа уялдан зохицолсон ногоон байгууламжтай тохилог орчин, амрах, зугаалах, үйлчлүүлэх, амьдрах орчин бүгд нэг дор төвлөрсөн тансаг зэрэглэлийн хотхон юм. NCD Group нь Маршалын гүрнээс Туулын гүрний хооронд 2.2 км урттай үерийн усны хамгаалтын даланг барьж байгуулж байна. Энэхүү далангийн онцлог нь 4.5 м өндөр төмөр бетоны хийцлэлтэй, 3.7 м өргөн, 30 см зузаан, хүчин чадлын хувьд 1 секундэд 2025 м куб усыг тэсэх чадвартай ба энэ 1966 оны үертэй харьцуулбал 30%-аар илүү устай үерийг тэсвэрлэх чадвартай гэсэн үг. Энэхүү байгууламжийг барьж байгуулснараа зөвхөн бидний бүтээн байгуулж буй хотгон хорооллуудаас гадна ойр орчмын бүс нутгийн хүн амыг гамшигын үерийн усны гамшигын аюулаас хамгаалж байгаагаараа нийгэмд их тустай бүтээн байгуулалт болж байгаа. Одоогийн байдлаар бид бол 1.5 км урт далан барьж байгуулад байгаа бөгөөд үлдсэн хэсгийг ойрын ирээдүйдээ барихаар төлөвлөж байна. River Garden хотхон нь River Garden 1 буюу Town House 6-аас 8 давхар орон сууцнууд, бизнес центр, худалдааны гудамж, River Garden 2 буюу 14 давхар 7 блок орон сууц зэргээс бүрдэж байна. Одоо өнөөдрийн байдлаар River State гудамжинд маань нийт 20 гаруй аж ахуйн нэгж байгууллага үйл ажиллагаагаа явуулж байна. Цаашид бид бүхэн бизнесээ өргөжүүлэх сонирхолтой аж ахуйн нэгж, хувь хүн байгууллагатай төлбөрийн уян хатан нөхцөл бүхий түрээсийн талбайг та бүхэнд санал болгож байна. Бид бүхний үе талга та бүхэнд үргэлж нээлттэй байх болно. River Garden Монголын номер 1 ногоон хотхон.